Хятад улсын цагаан сар нь энэ жилийн хувьд 1-р сарын 2020-нд хон сүүлийн өдрүүдэд хүмүүс шиний бэлтгэлдээ орчиход байна. Худалдаа дэлгүүрээр ч гэсэн ирээд харсан ч хүмүүс цагаан сараар гэр орноо чимгэлэх үд бараа авч байна. За ер нь чигээд цагаан сарын бэлтгэл ажил хэрхэн хийгдэх талаар та бүхэндээ танилцуулъя. Хятадын цагаан сар нь бэлгийн улирлын 12-р сарын 23-ны өдрөөс эхлэн цагаан сарын 15 хүртэл үргэлжилдэг. Цагаан сарын тэмдэглэхийн төлөө хот төвийн хүмүүс гэсэнгүй олон төрлийн бэлтгэл хийдэг. Гэр орноо цэвэрлэх, тоос бүртгэн ажиллах юм. Худалдаа дэлгүүр орж, бид бараа чихэрч, боорсох, идэ унтааны зүйлээ худалдан авчирдаг. Энэ үеэр соёл урлагийн байгууллагууд баялаг агуулгатай уран сайхны тоглолт бэлтгэл, телевизээр олон төрлийн уран сайхны тоглолт гаргаж, жижигдүүд хөрөөлөнгөөр урамжилт, сүмийн хөрөлт зохион байгуулдаг байна. Хятадын олон газарт хүмүүсийн сар шинэ тэмдэглэх хуламжлалт зан заншил байдаггүй боловч хүмүүсийн битүүний шүн гэр бүлээрээ цухтан хоол иддэг заншил нь өмнө томруудад гэсэнгүй бүр адилхан байдаг. Өмнө нутагт бол битүүний шүн олон төрлийн ногоотой хоол бэлтгэдэг бөгөөд дүүпхүү загас нутагтж болдоггүй. Өмнөх нутагт гэр бүлийн хоолндоо бууз байж битгэн оронтой байдаг. Хос уянг цагаан сарын зургнаач чичир чийдэн өлөг хүмүүсийн цагаан сараа тэмдэглэх нэг ажиллагаа юм. Баярын хугацаанд зах зээл дээрч хүмүүсийн баян чинээлэг авдрал, баяр басгаламт хөдөлмөрийг тусгасан олон янзын зураг хос уянг хөтлөж хүмүүсийн эрэлт хэрэгцээг хангаж байна. Хүмүүсийн амьдралын түвшин дэвшлэхийн хэрээр сар шинаан тэмдэглэх арга хэлбэрт өөрчлөлт гарч, гэр бүлээрээ аялан зугаалах нь сар шинаан тэмдэглэх шинэ хөдөлгөөр болж байна. Битүүний шүн хүмүүс баяр басгалын тулд хуучин жилийн өдөрт шинэ жилийн ухтдаг байна. Шинэ жил болохтой зэрэг хүмүүс олон төрлийн цэцэг бузар тавьж тэмдэглэдэг. Шиний нэгэн болохтой зэрэг өгшин жалуус бүдээрээ батийн өдрийн хугацаанд өсөж, айлцсангүй ч нэн хүлэн авахгүй. Айл сагалтаараа айлцна, шинийн цолгол хийцэхдэг. Уулцсан бүхэнд сайн шинэдгүй сайхан баярлж байна уу гэх зэргийн бүлэг дамбралтай өөр мэдчилж, чихэр чимс боорсгоор чичнээ хүндэтгэн тайлдаг лээ.